Энэ залуу Хөвсгөл аймгийн Цагаануур сумын баруун тайгын цаатан Хүдэрбат гэдэг. Энэ жил 22 нас хүрч байна. Өнгөрсөн жил Увсай аймгийн Хилийн цэргийн 1245 дугаар ангид алба хаагаад ирсэн байна. Сүүлийн жилүүдэд тайгад мал маллаж буй иргэд хил соёлоо мартахад хүрээд байна. Учир нь туваа хэл мэддэг ахмадууд нь хорвоогийн жамаар мөнх бусыг үзэж цөөрч байгаад сэтгэл эмзэглэж яваагаа хэлж байла. За би одоо ховдоо бол тэгэл цаа бог одоо ингээд цаашны амьдралыг дээш нь ингээд хүм болгонд хүм бүхэн ингээд сурталх га явж идэг. Тэр үднээсээж би одоо 2020 онд 21 онд ээж өгжсэн эсэлтийн өрхий шалгалтыг өгөөд уламжлалтын ихэнчээр сурж исэн. Тэ. Одоош тэгээс сурна. Цаашдаа сурсаар ахлан тэгээд хөгшин настай хүмүүс бол ер нь ховорч штэ манад энэ ч бол тий. Норвег явах хүсэлт гаргацсан байгаа ер нь. Ер нь тэгээд одоо биднэрээс өөр цаа амлдаг хүн байдаг. Гадаадын орнууд байдаг. Тэд нартай туршлах солилцож тэд нэр одоо яаж амьдэрч юм бид нар шиг яг ингээм амьдэрж гин үү. Тий. Тэгээд яг ямар хуу орчин яа цаагаар харж гин тэр болгоны ингээд судлах гад хичээж байгаа. Тий. Би ч өөрөө нэг юм судлах хобби та. Одоо ер нь л хил соёл авч үлдчих хуу хөний ухамсар штэ. Тий. Хүн одоо хэдий ч нэг ухамсартай байна төдий ч нэ ээ заа хил ярэ өв соёлоо ингээд хадгалж үлддэг аахгүй юу. Тайгын хүү цэргийн алба хаахтаа нутаг орно. Цаага маш их сонсон. Нутгийн зүг хараад самгалтай дуугаа их дуулдаг байлаа гэдгийг хэлж байлаа. Хажуунаас хараад үзвэл ханангэлэн самалда хажуунаас хараагийнд бол ханаа чулуута гэхэл байхда. Хөвсгөл аймгийн Цагаануур сум Норвег улсын Пинмарк мужийн Каутикёно тосгонтой 2017 оноос эхлэн ахトゥу хот болж засаг захиргааны нэгжүүд хамтран ажиллаж байгаа юм а. Хүдэрбат Норвег улсын цаа бугын ажих хүн тэргүүн туршлагаас суралцах, цаадан иргэдийн ахуй амьдралыг сайжруулах хөтөлбөрт хамрагдах, цаа бугын сүргийн тоо толгойг өсгөх, сүргийн бүтцийг сайжруулах, ахуй соёлын харилцаагаа өргөжүүлэх зорилго тавьсан байна.